Хүүхэд тоглоом биш шүү гэдэг зүйлийг юун түрүүнд хэлмээр байна. Хамт ингээд байгаад бүр ингээд би бинийгээ үнсээд байж байгаа тэр бичлэгийг хүртэл оруулсан байгаа. Чам ингээд хорхоотой одоо шүтэндээ баг ингээд зуулаа. Өөрийнхөө ингээд нэг хөхийг яг энэ хүртэл ингээд гаргачихсан зураг оруулсан байгаа байхгүй юу. Ингээд хаалгыг хаасан чинь гэрээс авахтаа авч гарч ирээд тэгээд тэр бочтоос ингээд боссон гэж бол өөрөө ярьж илээ. Сайн уу хөрхөн хүмүүс минь бүгдээрээ цоо шинхэн бичлэгээр уулзж байна. Зайнуудыг хавчлаг дээрээ хэдүүлээ. Яг одоо сошиал дээр яриадаад байгаа чимэг хоб бацаагаа яг одоо хийх гэж байна. За тэгээд юун түрүүн сая Physical Asia reality show маань бүх дугаарууд нь ороод гараад дууссан байгаа. Тэгээд таад маань ч гэсэн үзсэн байх гэж бодож байна. За үзээгүй ч гэсэн Facebook-ээс эсвэл таньдаг хүнээсээ ч юм уу яг одоо тэр сүүлийн үр дүнг нь бол сонсон байх гэж бодож байна. Тэгээд хэдүүлээ Монголынхоо баг тамирчдад юун түрүүнд баяр хүргэцгээе. Тэгэд яалчгүй бүр ингээд омогшоод бүр уйлаад бахархаад те юм бүр ингээд давхцаж үзлээ. Та хэд манаас тэгсэн үү? Тэгэд юуцсан би дараагийн бичлэг дээрээ яг Physical Asia-тай холбоотой ховж сонин сайхны талаар бүр тусад нь нэг бичлэг хий гэж бодож байгаа. Тэгэхээр хэдүүлээ яг одоо энэ бичлэг дээрээ ярихгүй гэсэн үг. Тэгэд яг энэ reality show-тай холбоотой ховж бас нэлээд их гарч ирж байна. Тэгэхээр тусад нь ярина шүү манайхаа. Тэг бүр үнэхээр гоё үзүүштэй reality show болж өнгөрлөө гэж бол харж байгаа. Тэгээд манай Монголын баг тамирчид бүр ямар мундаг юм бэ те. Бүр финал хүртэл яваад ялах боломжч байла. Тэгээд энэ талаар мэдээч хэрэг бөөн ховж юмнууд яригадаад байгаа ч те. Тэгэхээр хэдүүлээ дараагийн бичлэг дээрээ бүр тухтай дэлгэрэнгүүгээр энэ талаар ярих болно. Тэгээд бас би нэг юу орсон шүү дээ. Бүр үнэхээр үзэж амжихгүй байгаа хүмүүстэйгээд яг тус reality show-г ярьж гисэн байгаа. За эхний бичлэг дээр маань бол одоо бол ямар нэгэн асуудал гараагүй ингээд явж байгаа. Хоёр дахь бичлэг дээр бас маш олон хүмүүс гоё комментууд бас бичсэн байсан л да. Тэгсэн чинь хоёр удаа манайхаа блоклуулчихсан. Ягаад гэвэл тэр нөгөө дүрсийг нь оруулсан байхгүй юу. Тэгсэн чинь энэ дүрс ингээд цогч ирэхтэй байна гэд эхлээд оруулангууд зүгээр байсан мөртлөө оруулаад бүр ингээд хэдэн цагийн дараа бараг нэг өдрийн дараа шууд блоклоод ийлээ. Тэгэхээр цаашаа одоо юу гэдэг бусад дугааруудаа бүгдийг зурган байдлаар оруулъя гэж бодож байна. Ягаад гэвэл үзэж амжаагүй мэдээч хэрэг тийм хүмүүс байгаа. Тэгээ тэр хүмүүстэй зориулаад дараа тэр бичлэгүүдээ оруулнаа. Гэтэ энэ 7 хоногоос эхлээд яаж ижад оруулъя гэж бодоод байгаа шүү. Ялцчгүй яг тэр бичлэгийг хийхээр маш их цаг ордог байхгүй юу? Нөгөө текстээ бичнэ, уншина. Тэр текстэн дээрээ одоо тохирсон дүрсээ оруулна ч гэдэг юм уу те. Одоо гэтээ зурган байдлаар явуучих болохоор монтаж маань нэлээд хурдан явуучих байх гэж бодож байна. Тэгэхээр үзээгүй хүмүүсээ л тэрийг заавал ингээ хүлээж аваад үзээрэй. Тэгэд маш гоёор тайлбарлаж өгөх болно. Гэтээ нэг юм болохоор зургаар орно гэдэг дөнгөцөө хэлсэн тийм ээ. Урд нь болохоор яг бичлэгээр ороод явгууд уулын үзэж байгаа хүмүүст маань бүр ойлгомжтой, бүр гоё юм баггүй юу. Тэгээ алцчгүй цаанаас нь блоклоод байгаа юмыг бол яах ч арга алга. Тэгээд уулын коммент дээр ч гэсэн маш олон хүмүүс гоё юм комментүүд бичсэн байсан л да. Маш гоё ойлгомжтой тайлбарлаж байна. Бүр ингээд энэ монтажийг хүртэл үнэхээр гоё хийсэн байна гэх мэтчлээ уулын маш их урам зориг авч ирсэн. Тэгээд үнэхээр яах ч арга байсангүй. Айлгийн өвлийн үйлрэл иржээ манайхан. За та хэдээс маань гадаадад өвлийнхөө үйлрэлийг өнгөрүүлдэг. За бас хүүхдүүдийнхаа хичээлийн хамраалаар гадаашаа явахаар төлөвлөж байгаа хүмүүс байвал database юм авч явахаа бүр үнэхээр мартваа манайхаа. Би бүр хилээд л байгаа штэ. За та хэд маань хамгийн найдвартай сүлжээтэй, хамгийн хэмдүүнтэй аялын database юм ээ. Юуны симцгийн минээс аваарай. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг юуны симцгийн минь пэйжээс болон юуны симцгийн минь веб хуудаснаас авах боломжтой. Хамгийн ихэнд ярих сэдэв маань Ганна шоп болон дуучин Боботой холбоотой байгаа. За дөнгөж сайхан энэ хоёрын талаар нэгэн мэдээлэл сенсац гараад нэлээдгүй хүмүүсийн анхаарлыг татсан. За Ганна шопыг хэрвээ мэддэггүй хүмүүс байх юм бол та нартай товчхон тайлбар хүргэе. За тэрээр хэдэн жилийн өмнөөс эхлээд лайв хийж хэлсэн. За тэгээд яг өөрийнхөө онлайн шопинг лайвуудыг илүү их явуулдаг гэх юм уу? Ялангуяа яг эмэгтэй хүнд чиглэсэн хувцас, куртэг, корсет гэх мэтчлэн зүйлүүдийг ингэж одоо заардаг, онлайн шоп ажиллаулдаг ийм эмэгтэй баггүй. За би яг яагаад онлайн шоп гэдэг аавыг гэхэлэр одоо ингэж би дагдгүй ч гэсэн хайд ингэж бичлэгүүд нь миний ингэж фэйсбુક дээр гарч ирээд байдаг. За тэнгууд яг гэрээсээ ийм хувц өмсөн бичлэг энэ төр хийдэг болохоор би гэртээ онлайн шоп ажиллуулт юм болов уу гэж бодоод тэгээд хэлсэн шүү манайхаа. Мөн тэрээр яг энэ онлайн шопуудаас гадна өөрийнхөө хувийн амьдралыг бас ингэж бичлэг лайв дээрээ ярьдаг, харуулдаг, постор ч гэсэн ингэж харуулдаг тийм хүн баггүй юу? Ер нь бол ингэж хувийн амьдралаа нуудгүй нээлттэйгээр харуулдаг тийм хүн гэж ойлгож болно. За тэгээд яг өмнө нь одоо тэрээр бас нэгэн сенсац ингэж гаргаж ирсэн. За тэрний үг гэхээр одоо түүний охин нэг ой орчим настай тийм жоох хүүхэд байгаа байхгүй юу. За тэгээд яг жирэмсэн байх үед нь хүмүүс түүнийг ийм хуурамч жирэмсэн
гэж маш их ярьж исэн. Ерөөс ингэж гизэн ингээ хуурамж байгаа зү, ерөөс ингэж жирэмсэн үний гиз биш байгаа зү, худлаа юм жигчээд худлааж үжиглээд байна гэх мэтчлэн ийм сенсац бол маш их гарч ирж исэн. Тэгэд ялангуяа түүний нэг бичлэг дээр яг ингээд жирэмсэн үний гиз биш ингээд юм хийцэн юм шиг нэг хальт тэгж харагддаг байхгүй. За би яг чадвал тэр бичлэгийг нь олоод оруулчихна за манайхаа. Тэгэд яг нөгөө нэг Бейонсегийн нэг бичлэг байдаг шүү дээ, яг нэг юм нэвтрүүлэгт орох гээд ингээд суухтаа ингээд гизэн ингээд цаашаа нууларчдаг. Хүмүүс Бейонсе ингэж жирэмсэн юм шиг худлаа жирэмсэн юм шиг жүжиглж ийн энэ гэл маш их тэгж ярьжсэн. Яг тэрэн шиг бичлэг дээр нь харагддаг байхгүй. Тэгэд хүмүүс ингэж энэ худлаа жүжиглээд байна гэд бөө юм ингэ болсон чинь өөрөө болохоор би ингэж чи эхнээсээ ингэж жирэмсэн та нарт ингэ нотолж харуулнаа гэл тэгмүтээ эход орж байгаагаа хүртэл харуулаад хүүхдийнхаа ингэ зүрхний цохил маань ингэ сонсогдож ийн гэх мэтчлэн харуулж исэн. За нэг тиймэрхүү юм сенсацигаас ингэж үүсгэж исэн. Дуучин Бобогийн хувьд гэх юм бол яг миний мэдж байгаагаар нэг айгүй хит дуутай. За тэр дууг нь бараг л сонсоогүй хүн байхгүй байх гэж бодож байна. Бүр ингээд хүн болгон сонсч ирсэнтэй бүр тэгж вайрал болж явж исэн тийм дуу байгаа. Энэ хоёрын талаар яг ингээд шүглүүлж гарч ирсэн хүн бол Гана Шопын одоо охиных нь аав. За тэрээр яг өөрийнхөө Facebook дээр нэлээд олон пост, нэлээд олон юм бичлэг зургуудыг оруулаад 11 сарын 17-наас эхлээд шүглүүлж гэх юм уу өөрөө пост оруулж эхэлсэн байгаа. За энэ постуудын дунд болохоор яг тэр Гана онлайн шопинг одоо ах дүүнэр нь ингээд өөрлөнд битсэн. За тэнгуүтээ тэр яг энэ Бобо хин Гана шоп хоёрын хамт ингээд байгаа. Бүр би нэг ингээд үнсэж байгаа тэр бичлэгийг хүртэл цацсан байгаа хгүй юу. За тэгээд хамгийн эхлээд оруулсан пост нь болохоор 11 сарын 17-нд за тэнгуүтээ энэ дээр болохоор миний охиныг нэг ч ой хүрээгүй байхад нь арайчтай. Дуучин Бобогч нь бөбөө болгоно ганц цэцгээ. Танаа ах дүүнэрч гэсэн хэлсэн амдаа байгаарай бантангийн бэндар минь. Хэлсэн үг эцэг хоолндоо амаараа байгаарай лалрууд минь. Нэгзэр мэлрээ ногоо давуулаад ирээ хүн хүч чинь сулаад байвал миний охиныг лалрын 24 цагийн цэцэрлэгт нэг ч хүрээгүй хүүхдийг өгчөөд чи их хүн мөн үү? Одоо чамтай би ивэр биш хуулиар ярина. Өсгөж чадахгүй ирийн доотхыг хараад байвал эртгэн надад өг. Наад бичлэгээ дуустал нь сонсон бизээ гэд ийм постыг тэгээд нэг юм хоёр зурагтай оруулсан байгаа байхгүй юу? Энэ хоёр зурган дээр нь болохоор яг тэр Гана шопыг дүүнл юм шиг байгаа байхгүй юу? Тэгэл ингээл миний одоо хичээн ингээд те угаацыг баг ингээд гудраад байж чадахгүй бол зүгээр зайл энэ тэргээл тэгснэ бүр өрөөсөө хомсож үлдээхгүйгээр ингээд бүх юм аваад зайлаараа гэх мэтчлэн яг ингээд утас руу мессеж бичсэн байсан. Тэгээд тэр дугаарыг нь хүртэл оруулаад энэ пост бол оруулсан мэлээ. За үүнийхээ дараа яг дуучин Бобогийн зургийг нь оруулаад за тэнгуүтээ энэ нохоо гөлгийн чинь дугаарыг олж чадахгүй гэж бодсон уу? Одоо надад алдаад айгаад байх юм байхгүй. Эрүүг нь мут цагсан байхад дахиад санжигнаад юм ярихыг нь харж л бай. Бобо чамайг би бөбөө болгон заа юу гэх мэтчлэн одоо ингээд тэнгуүтээ ингээ хамгийн сүүлийн үйлбэр нь болохоор миний охиноор ортвол голомтойч нь самран шүү гэдэг энэ постыг бас ингээ оруулсан байлээ. Тэгээд энэ юмнууд ингээд ер нь бол сошиал дээр нэлээх явж байгаа. Тэнгүүтээ бас яг энэ өдөр нь яг тэр бичлэгийг нь оруулсан байгаа байхгүй юу? Энэ яг TikTok-ийн бичлэг байсан. Тэгээд 55 секундын бичлэг байгаа. Тэгэл энэ хоёр ч гар мараа ингэж мэнгээл тэнгүүтээ би нэг үнсээл ер нь яг юм хосууд шиг за яг тэр бичлэгийг харах юм бол яг хосууд шиг бол харагдчихсэн. За тэгээд яг энэ бичлэгийг нь оруулангуудаа ах нарын стайл байх юм а босон болоогүй гон чаацсан хаахаа гэснэ Бобо би чамайг бөбөө болгоно гэд ингээд дахиад оруулчихсан байсан. Тэгээд энэ бичлэг бол яалтчгүй маш олон хүмүүст бол хүрсэн байгаа. Дараагийн пост болохоор 11 сарын 18-нд оруулсан байсан. За үүн дээр болохоор сайхан шаах юм а охиныг минь хайж 72 цаг архитаж ир даагааж явсан алцгансан гүлэг удахгүй шүүхтэр уулзна. Миний охин нэг ойч хүрээгүй байхад яаж хичихгүй 24 цагийн цэцэрлэгт өчөөд гэртээ өөр иртээ завхаарад явдаг байна. Сэжиг гэд иймэрхүү одоо нэг постыг бас ингэж оруулсан бэлээ. За тэнгүүтээ бас дахиад яцсан байгаа хгүй юу? Дахиад яг энэ өдрөө заяа манайхаа энэ дахиад яг нүг Гана шопын ингээд өөрийг нь ингээд одоо юу гэдэг гуйжсэн гэх юм уу? Тэрийг нь ингээд скриншот хийж авсан байснаа оруулаад бас нэг пост оруулсан байгаа. За энэ скриншот дээр нүүж ийн вэ гэхлээр намайг уучлаарай шинэ олон нийтийн сүлжээгээр зодож тагсан гэж худлаа хэлсэн дуучлаарай. Тэгээд бас чамайг дижээсэн гэж худлаа хэлж олон нийтэд буруугаар ойлгуулсан дуучлаарай. Бас эмээгээ мөн гэж хэлчихэд биш гэж худлаа хэлсэнд намайг бас уучлаарай. Би ганцаараа хүүхдэд тээж төлж өсгөж чадахгүй юм байна. Их ядарч байна. Миний энэ постыг харж байвал надтай холбогдоорой. Би их ядарч байна, ядраад байна гэдэг ийм пост байсан. Тэгэд энэ хизээнийх гэдэг бол мэдэхгүй байна. Яг жирэмсэн байсан юм уу эсвэл төвчөөд энийг оруулсан юм уу гэдгийг мэдэхгүй. Тэгснэ яг энэ зургийг оруулангуудаа хэдэн мал стандарт хэлэхэд би шээс ганагч нь хартаа дуурлаад байгаа юм биш ээ.
Тэр нь хааныханд надад хамаагүй. Шалтгаан нь миний охиныг 24 цагийн цэцэрлэгт өгчөөд нохон гөлөг шиг тэнд орхичоод ир дагаж 4-5 хоног архитаж миний охиныг юм чинээ санаагүй дуур хүрээд байгаамаа гэд энэ пост оруулсан байгаа байхгүй юу. За тэгээд хамгийн сүүлийн пост нь яг өнөөдөр буюу 11 сарын 19 өдөр орсон. За Бөбөшээс хоёрт амжилт хүсье. Миний талаар дахиж олон юм хуцах юм бол 5 настай охин өнчрүүлсэн их нэртэй хүнтэй яаж явуулж гэртээ байсан нүдний булаагаа чирсэн хогийн баримтыг чинь дэлгэн шүү. Аймхаа ах дүү нарт авч хэлээрэй гэд энийг оруулаад ингээд дуусгасан байлээ. За тэгээд хин гана шоп бол ингээл өөрийнхөө нөгөө нэг пэйж дээр ингээл лайв хийсээр л байгаа байхгүй юу. Гэхдээ тэр лайвууд дээр ерөөсөө энэ талаар нэг ярихгүй зөвхөн нөгөө хувцснуудаа сурталчлаа л өөртөө нэг дээр нэмэх нэг шүү гэх мэтчлээ нөгөө нэг хувцснуудаа сурталчлагыг хийгээд явж илээ. За мэдээч хэрэг яг энэ талаар нь маш олон хүмүүс асуусан. За тэгсэн чинь ингээд хүмүүс надаас ингээд бээгэр гэсэн нэртэй хүнийг асуугаад байх юм аа. За тэгээд би бол энэ талаар бол ингээд юм ярихгүй. Тэгээд би одоо л ингээд ганц бие байна. Тэгэхээр би одоо ингээд залуучуудтай үргэж байгаа. Тэрэн дундаасаа сонголтоо хийн шүү гэж бол өөрөө ярьж илээ. Дараагийн ярих сэдв маань Эмилиа цогт Немо. За Немогийн хүүхдүүдийнх нь ээжтэй холбогдож байгаа. За тэгээд яг энэ хэдийн зураг бичлэг Монголын сошиал дээр ч гэсэн Facebook дээр ч гэсэн маш их явж илээ. Та хэд манаас харсан байх гэж бодож байна. За тэгээд Эмилиа цогт Немо хоёр бол аль дээр ингээд хамт амьдраад эхэлчихсэн шүү дээ. Эмилиа цогт өөрөө ч гэсэн Монголоос нүүсэн гэд рил энтер оруулаад эхэлчихсэн байсан. За би бас өмнөх нэг бичлэг дээрээ ярьжсэн да. За тэгсэн чинь энэ хэд маань хамтдаа уулзаад одоо ингээд гэр бүлийн найзууд болоод хамтдаа рил гэж хэлсэн нь бол харагдсан байгаа. За тэгээд тэр Нямогийн эхнэр нь хүүхдүүдэд авчираад Эмилиатай анх ингээд уулзуулаад бүүнөр ингээд хоол идж байгаа дүр зураг бол харагддаг. Нямогийн хүүхдүүдийнх нь ээж ч гэсэндээ найз залуутай болсон гэдэг нь бол аль дээр тодорхой болсон. Миний нүг өмнөх оруулж исэн бичлэгийн үеэр таад маань санаж гинөө. Яг нөгөө найз залуутайгаа хамт ингээд царайг нь харуулахгүй ч гэсэн ингээд хамт хөтөлцөөд гадуур тэрвэрлдээ талхаж байгаа гэдгийг бол өөрөөхөө бас тэр сошиал хууц дээрээ зарласан байгаа. За тэгэд энэ удаагийн тэр энэ хэдийн бичлэг дээр ч гэсэн бас яг өөрөө харуулсан шүү дээ. Яг нөгөө найз залгуугаа ингээд мөрлөж байгаа нь бол ингээд харагддаг. За тэгсэн чинь хин Немос яг тэрийн дурангуудаа Эмилиа зөгтгөөс ингээд яг мөрлөөд ингээд дэрэлж байгаа нь ингээд харагдчихсан. За тэг юу ч гэсэн энэ хэд маань хамтдаа рил юм хийгээд ингээд яг гэр бүлийн найзууд болсон байлээ. За үүнээс гадна одоо тэр яг Немогийн хүүхдүүдийнх нь ээж нь Эмилиа зөгтийн талаар ингээд яг нэг бичлэг хийсэн байгаа байхгүй юу? Таад ингээд хармаар байна уу? Би ингээд та нарт ингээд харуулъя гэдэнгүүтээ тэр үнэхээр ингээд хөөрхөн байгаа зү ингээд ямар ч эрэгтэй хүн харсан түүнд ингээд татагдахаар тийм үзэсгэлэнтэй бүр тийм эмгтээлэг өхөөрдөм надад бол тийм зан чанар байхгүй гэж ярьсан байлээ. 想看吗？我给你们看一下，漂亮吧？真的好看呢。1号那件粉底液还剩最后5单喽，日常价是99。然后今天直播间是49.9。你们在旁边站着呢，好看，别说了，是挺温柔的感觉，对吗？她这个眼睛和眉毛这里的感觉就很媚，你懂吗？不是说人不漂亮，就是很媚。男孩子看了就哎呦心哦，这小姑娘需要我，我要保护好她。看咱们他妈大老娘们一个啊！我就喜欢这样性格的呀，你懂不？就看俺们就是男的会自卑，就觉得啊我这胡老娘们儿，啥都有，钱也有，气场也有，我整不了他，我驾驭不了他，人家不需要我。那是因为这帮 Яг энэ бичлэг зургийнхх нь постууд дээр ингээл хүмүүс янз бүрийн байр суурьтай байлаа. Одоо ингээл Монгол эмэгтэйгээ өмөөрөө та нар одоо ингээд юунд нь муулаад байгаа юм бэ? Аль хэзээний ингээд гэр бүлийн найзууд болсон байхад чинь та нар юундаа ингээд уурлаад байгаа гэдэг комментууд байна. За тэнгуүтээ бас нөгөө Эмилиаг ингээд хэлсэн шидээр ингээд хэлсэн комментууд ч гэсэн харагдаж байгаа байхгүй юу? Тэгээд бас нэг юм нь болохоор яаж ийсэн шүү дээ. Тэр Немо Эмили хоёрын хамгийн ихний тэр бичлэг зураг явсан чинь тэр хүүхдүүдийнх нь ээж нь айгүй ингээд уурлаад тэгтийн TikTok тэр гарч ирээд тэгээд ингээд монголчуудыг ялангуяа монгол эмэгтэйчүүдийг 9 шидээр хэлсэнгээд дараа нь тэрнээс уучлал гуйгаад за тэнгуүтээ нөхрөө авах гэж Монгол ирлээ гэж бөөн юм сенсацтай мэдээлүүд ингээд явж исэн шүү дээ. Тэсэн чинь одоо ингээд гэр бүлийн найзууд болчихсон байлээ. Тэгэд миний худлаа айгу гайхалтай юм шиг те. Одоо магадгүй би бол тэгж чадахгүй байх гэж өөрийгөө бодож байна. Та хэд маань яах вэ бэ? Тэргээ манайхаа комент зэгт бичээрэй.
Тэгээд бас одоо яг намайг бас нилээдгүй хөрхөн дүүнер маань үздэг. Тийм болохоор тэр дүүнертэй зориулаад нэг зүйлийг хэлье гэж бодлоо. Гэтэ би яг саяны 2 кейсийг хараад юу гэж бодсон бэ гэхэлэр за тэр том хүмүүс ингээд яг үндэ хамаалгаа тий хоорны ингээд уучраа болоод ингээд бла бла болж гинөө. Гэтэ тэнд хүүхдүүд айгүй хохироод байгаа юм шиг харагдаад байгаа байхгүй юу? Тий одоо нөгөө эхний кейс дээр гарч байгаа айлын хүүхд бол дөнгөж нэг ой гарантай ой хүрсэн мүү хүрээгүй мүү хүүхдтэй штэ. Хоёр дахь кейс дээр гарч байгаа хүүхдүүд болохоор дөнгөж 2 хатаа хүүхдүүд байгаа. Тэгэхээр хүнээ маш сайн харж, маш удаан үерхэж тэр хүнээ бүр ингээд маш сайн таньжиж хүүхдтэй болохгүй бол ингээд хүүхд тоглоом биш шүү гэдэг зүйлийг юун түрүүнд хэлмээр байна. Тэгээд одоо октод маань өөрсдөө ингээд одоо сонор сэрэмжтэй, өөрсдөө маш юм сайн хамгаалалттай тийм байхгүй бол бас болохгүй байна. Тэгээд ямар нэгэн одоо бэлгийн харьцаанд орсон ч гэсэн заавал хамгаалалт хэрэгэл нөгөө хүнээ үнэхээр сайн таньчаад дараа нь суугаарай гэж хэлье. Тэгэл хүүхдүүдийг нь харахаар мэдгүй одоо ингэж өрөвдөх шаардлагагүй ч гэж магадгүй заяа. Гэтэл миний ингэ сэтгэл өвдөд байдаг байхгүй юу? Яа их хөөрхөдөө гэл яг ингэж хүний хүүхдийг би одоо өрөвдөх нь одоо яг үндэ хин ч энэ. Гэтэл яг тийм хүмүүс маш их байдаг. Ялангуяа манай найзуудын дунд ч бас байна. Яг уу найзуудын дунд ч гэдэг юм уу бас байна заяа. Маш буруу хүнтэй суудсан, зөв хүнтэй суугаагүй. Тэгэл хүүхд нэг 2-тай 3-тай нэг ойтой ингэ салж байгаа хүмүүс маш их байгаа байхгүй юу? Ялангуяа яг одоо Монголд салалт бол үнэхээр их байна. Тэгэхээр хүнээ бүр маш сайн танаарай. Юугүй битгий хүүхдтэй болоорой. Тэр хамгааллуудыг ингэ хэрэглээрэй. Тэгэд өөрсдөө л ингэ сонор сэрэмжтэй тэгээ өөрсдөө сайн хамгаалдаг байхгүй бол болохгүй шүү. Хүүхд бол тоглоом биш шүү гэдэг зүйлийг хэлье гэж бодлоо. Дараагийн ярих зүйл маань мөнх эрдэнэ болон од эрдэнэ нарын биф эхэлсэн манайхаа. За тэгээд бүр аль дээр л угаасаа эхэлсэн шүү дээ. Тэгээ мөнх эрдэнэ ч нөгөө цэгцтэй хамт лайв хийгээд за тэрэн дээр ингээл од эрдэнэ ч ингээл уурлал янз бүрийн комент энтер бичээд энэ хоёрын маргааны асуудал бол эхэлсэн байгаа. Тэгээ одоо ч гэсэн үргэлжлэж байгаа. За мөнх эрдэнэний хувьд гэх юм бол угаасаа лайв хийдэг лайв хийдгээрээ алдартай. За тэрээр одоо ч гэсэн лайва хийгээд тэр лайв дээр ингээд яриад одоо хэнийг од эрдэнэний бол яг ингээд харт амигчин за хүчээр хийлэгч гэх мэтчлэн ингээл яриад байгаа. Од эрдэнэний хувьд гэх юм бол яг юм лайв бичлэгээр биш зүгээр стори дээрээ ингээд мөнх эрдэнэний талаар ингээд яриад за ингээд манай дэлгүүр дээр ирээд уулзаарай. За тэнгуүтээ атисэн яасан юу өнтер гэл. За тэнгуүтээ би чамаа ингээд хорхоотой одоо шүтэндээ баг ингээд зуулаа чамтай ингээд уулзнаа ингээд хүнийг занал хийлж болохгүй ч гэсэн би ингээд яад энэ занал хийлж гэх мэтчлэн сторинуудыг бол ингээд оруулсан байгаа. Тэгсэн чинь мөнх эрдэнэ болохоор зөрүүлэл тийний хойлоос да уулзнаа, хууль цагдаагийн газар хойлоо уулзнаа гэх мэтчлэн одоо ингээд ярьж лайв хийж байгаа. За үүнийхээ хажуугаар одоо энэ гэр бүлийн хүчирхийллийн хуулийг чангалах ёстой. Зүгээр нэг юм зөрчлийн хуулиар биш зүгээр нэг 7-аас 14 хоног хориод гаргацдаг юм биш. Харин бүр ингээд эрүүгийн хууль болох ёстой. Бүр ингээд яал өгдөг болох ёстой гэж дугуйч хэлсэн байлээ. Одоо ингээл яг гэр бүлийн хүчирхийлэл гэдэг чинь тэр эмэгтэй хүнийг яргалаад юу нь бол маш ингээд хэцүү байдалд оруулж ийна. Тийм л үгштэй гэж мөнх эрдэнэ дуурсан байгаа байхгүй. Тэгэд ялангуяа нөгөө цэгцтэй хамт ингээд яг гэр бүлийн хүчирхийллийн талаар лайв хийгээд дугаараад хэлсэн чинь маш олон эмэгтэйчүүд ингээд мөнх эрдэнэ рүү бичиж гинэ. Би бүр ингээд 15 жил ингээд зодуулж байна. Би ингээд 10 хэдэн жил зодуулж байна гэсэн эмэгтэйчүүд бүр маш олноороо гарч ирсэн гэдэг жилээ. Тийм болохоор яг энэ хуулийг бүр ингээд чангалах хэрэгтэй байна гэж дугуйч хэлсэн байлээ. Дараагийн ярих зүйл маань номин манюктай холбоотой байгаа. За яг саяхан од эрдэнэ цэгцнэрийн асуудал ингээд бөө юм болоод одоо хүртэл яригадаад байгаа шүү дээ. Яг ингээд фэйсбүүкийн рил үзэнгүүт энэ хоёр асуудал одоо ч гэсэн гарч ирээд байгаа байхгүй юу? За тэгээд яг үүнтэй холбоотойгоор 11 сарын 17-нд номин өөрийнхөө фэйсбүүк дээр нэгэн постыг оруулсан байлээ. За энэ постэнд болохоор эрэгтэй хүүхэд асрагч авнаа. Гол нь хуран чинь юу эсвэл өөрөө гэдгийг шалгана. За тэгээд лай болж нэмэх 18 дэлгүүрээс хиймэл ахуулахаар бацаан бовлаа шүү. Хаха. Бас хүүснээс доош нь үнсэж ясыг нь цайтал шалгаж байж аавна гэх тэнгүүтээ өөрийнхөө ингээд нэг хөхийг энэ хүртэл ингээд гаргачихсан зураг оруулсан байгаа байхгүй юу? Ингээд ер нь хөөх нь ингээ гарцсан. Гэтэ бүтэн гараагүй нэг иймэрхүү байдлаар ингээ гарцсан. За тэгээд ер нь л сүүлийн үед нэг иймэрхүү пост юм оруулаад гарч ирээд байгаа. Та хэд маань яг түүнийг таньж гинөө? Ингээд анх бол ингээд нөхөртөөгөө хүүхдтэйг айгүй хөөрхөн юм гэр бүлийн контент энэ төр хийгээд пост энэ төр оруулж гарч иржсэн. Ялангуяа нөхөртөөгөө хамт ингээд айгүй хөөрхөн бичлэг хийж гарч иржсэн шүү дээ, тэ. За тэрнийхээ дараа осор жамаатай хамт бичлэг одоо контент тэгвэл бүр лайв энэ төр бол бас хийж исэн. За тэгээд яг тэр үест ингээл хүмүүсээ энэ одоо болооч юм гэл бөө ингээд яриа болж исэн штэ. За үүнийхээ дараа ингээд хэсэг байхгүй байжгаад одоо дахиж ингээд фэйсбүүк дээр гарч ирээд байгаа байхгүй юу. Тэгээ би бас л ингээд даатгүй мөртлөө миний фэйсбүүк дээр гарч ирсэн заяа. Тэгээ би энэ талаар дээр ярих гэж ер нь бодож исэн юм. Тэгээд хальт
бодож жоод тэгэд ашиг гэдэг ингээд түүний ганц 2 постноос нь та нартай уншиж хүргэе. За 9 сарын 8-нд нэг постыг оруулсан байгаа. За тэрээр одоо яг нөгөө Монголд биш Америкт байгаа юм билэ. Яг энэ дэр болохоор Нью-Йорк гэсэн байгаа байхгүй юу. За тэгээд энэ постн дээр болохоор чамайг намайг муулцуу хооронд би юун чамайг бодох завтай өөрт оногцсон амьдралдаа илүү талархалтайгаар аз жаргалтай өнгөрүүлж байна гэд боддоо сэтгэлийн амар амгалан надад бий. Бусдын хоосон хорон үг бодолд эмзэглэж байсан бол би биш болно. Би өөрийнхөө амьдралд эзнэн гэд ингээд өөрийнхөө зурагтын энэ постыг оруулсан байгаа. За дараа нь 10 сарын 3-нд нэг ширхэг $1 бүрийг нь өөрөө хөдөлмөрлөж олсон болохоор $1 минь үнцэнтэй гэд за ийм постыг оруулсан зав. За ингээд яг иймэрхүү байдлаар ингээд $, тэгээд бас ингээд ерөөсөө ингэж барьж үзээгүй цүнхээ авлаа, лего тоглоом авлаа, за ийм үнэртэй усаа авлаа гэх мэтчлэн иймэрхүү постуудыг маш ихээр оруулж бол ихэлсэн. Гэсэн чинь хүмүүс түүнийг яг нүг стрип буюу тайчих одоо клубт ажилдаг болохыг олж мэдсэн. За яаж мэдсэн бэ гэхээр одоо тэр яг нүг бас яг Америкт байдаг тийм юу юм шиг тайждаг одоо тийм үзүүлдэг тийм клуб юм шиг байна заяа. Яг тэнд ингээд нүг тийм тайждаг хүүхнүүдийнхаа зураг юм оруулаад явд юм билэ. Тэгэд яг тэн дээр номог ингээд байгааг нь хүмүүс олоод тэгээ нэг хэсэг бас ингээд фэйсбүүкээр дүүрэн явсан байхгүй юу. Одоо ингээд тайждаг юмд ингээд ажиллаж гин номоо ажиллаж гин гэл ингээд нэг нилээх яригдсан. За яг тэр үеэр нь ийм $, ингээд яаж ажиллаж олсон $, минь гэл тэгээд тэнгуутаас юу гэсэн байла нүг бага насныхаа өөрийнхөө мөрөөдөлд одоо ингээд өөрөө хүрсэн байх ч илүү нэг тиймэрхүү пост юмнуудыг бас ингээд оруулаад явж исэн. За тэгээд яалч ч хүмүүс бол тэрийг нь олоод одоо ч гэсэн энэ постнуудын доор нь тэр комментуудыг хүмүүс ингээд бичдэг. Тэнд ингээд ажилт юм байж одоо үгүй энэ ингээд бахархах ажил мөн үү гэх мэтчлэн бичдэг байхгүй юу. Тэгээд хүмүүс юу нэг номероо бичдэг гинэ. Одоо ингээд хаарч яадаг шүү гээл те. Тэгэл тэмүүтэ тэр нэг асрагч эрэгтэй хөхт аавна гэдгсэн штэ те. Тэгэл тэрэн дээр нь болохоор ингээд ийм ажилд орчихсон центр гэл ингээд янз бүр юм бичдэг гинэ. Тэгээд тэр чатууд гинэс ингээд өөрөө скриншот хийгээд тэр фэйсбүүк дээр тавьчдсан билээ. За тэгээд энэ хүнтэй холбоотой яг ярих зүйл гэвэл яг энэ хэд байлаа. Тэгээд дахиж бол энэ хүний талаар ярихгүй. Дараагийн ярих зүйл маань Норвег цэгийн миний үүсгэн байгуулагч улмаатай холбоотой байгаа. За тэрээр одоо яг имлгээсээ гарч байгаа юм билээ. Тэгээд хутгадуулаад шархацсан. Тэгэд азар тэр одоо хутга нь цаашаа уушуур нь орчоогүй гэж байгаа байхгүй юу. Тийм болохоор арай гайгүй ингээд жоохон наагур ингээд өнгөрөөд ингээд гайгүй болсон гэж бас ярьж илээ. Үүнээс гадна бас ингээд нэг хэдэн сайтуудад ярилцлага өгсөн байлээ. За тэгээд энэ асуудлыг бол ингээд бүр ингээд уус төрчүүлээд те тэгж ярмааргүй байна. За үүнээс гаднаас намайг нилээн гэж гүтгэж битсэн байлээ. Одоо ингээд найзахаа гэрт нэгээд орох гээд технэрийн цоцсон ингээд янз бүрээр битсэн байлээ. Тийм юм бол байхгүй гэд гэртээ орох гээд лифтэнд ингээд суусан чинь нэг залуутай хамт суусан гэж аахгүй. Тэсэн нөгөө залуу нөгөө чи нөгөө нэг чигсаалын тэртээ байгааз нөгөө залуу байж тэ гэд ингээд хоорондоо ингээд нэг үл ойлголцох юм болсон юм байна л да. Тэгээд танаа гэр чинь бүр хаанад ингээд давхрыг насгацсан гинэ. Тэгээд тэгэхээр одоо тийм жоохон айгаад гэх юм уу да ингээд танихгүй хүнд давхраа мэддэгдүүлээд яах юм гэж бодоод хэлээгүү гэж байгаа байхгүй юу. Тэгээд яг лифтэнд суусан мөртлөө давхраа ерөөсөө дараагүй гэсэн. Нөгөө хүн нь болохоор яг гэрийнхээ давхрыг дарсан гинэ. Тэгэд ер нь бол нэг байранд амьдардаг, бүр нэг орцонд амьдардаг тийм хүн ингээд улмааг бол ер нь бол утгалсан юм байлээ. За тэгээд нөгөө хоёр ч ингээд лифтнээс ингээд буугаад ингээд үйл ойлголцол ингээд болж байгаад тэгээд гэрт нь ингээд оруулж өгөөд ингээд хаалгыг хаасан чинь гэрээс авахтаа авч гарч ирээд тэгээд тэр бочтоос ингээд боссон гэж бол өөрөө ярьж илээ. Тэгээд энэ үүнийг шууд ингэж уус төвжүүлмээргүй байна. Тэгээд одоо ингээд цагдаа дээрээ шалгадаад гараад ирэхэлгүй дээ гэж өөрөөс ирж илээ мунаха. Одоо бүгдээрээ бичлэгнийхээ хамгийн сүүлийн сэдв рүү орж ийн. За хамгийн сүүлийн сэдвээ маш гоё мэдээгээр дуусгая гэж бодлоо. Гэтэ би яг одоо энэ сэдв бол ингээд сая нилээс ингээд вайрлуулаад маш олон хүмүүст хүрсэн байгаа байхгүй юу. За би гэтэ бүр яг энэ сэдвийн хаавар өнгөрсөн болов гэж дүнсээ бодлоо. Яагаад гэвэл би яг энэ бичлэгээ ингээд хийх гээд мэдээлүүд ингээд бэлдээд чеклээд явж байхдаа дүнсээ харсан байхгүй юу. Тэгээ уул нь маш олон хүмүүст ингээд хүрсэн, маш олон хүмүүсийн хандлтыг авсан мөртлөө би бүр ингээд хаавар өнгөрсөн болоо гэж өөртөө бодлоо. За энэ бол дайрын охин 14 настаас хойш ингэж ажил хийж эхэлсэн ийм охин байгаа юм байна. За тэрээр аавтайгаа хоёул амьдардаг. За 3 жилийн өмнө аав нь тархиндаа цус харваад одоо ингэж хөдөлмөрийн чадвараа алдсан. Тэгээд яалтчгүй масаргаанд орсон учраас охин өөрөө одоо ингэж ажил хийж аавыгаа гэр бүлээ авч явахгүй болохгүй байдалд хүрээд за тэгээд 14 настаас хойш ажил хийж эхэлсэн юм байна. Охин хүнсний технологийн коллежид сурдаг байсан юм байна. За тэгингээ яг хажуугаар нь ингэж ажил хийгээд бүр ингэж хуушуур зарж исэн ч үе байсан гэсэн юм зараад за бас ингэж янз бүрийн нөгөө цех юмд ингэж ажиллаж исэн ч үе
бас байсан гэж байгаа байхгүй юу. Тэгэд үнэхээр мундаг байгааз яалтчгүй аав нь ингээ нөгөө тэрхэндээ бүр ингээд цус харвцсан учраас ажил хийж чадахгүй. Тэгээд өдийг хүртэл ингээд аав маа намаа ингээд те нэг хоосон хонолцохгүй яаж өсөгдөв байлаа да гэд тэд ингээд яг аавыгаа болоо өөрөх амьдрал ингэж авч явж байгаа ийм мундаг охин юм байна. За тэрээр яг ажил хийгээд мөнгө цуглуулад одоо ийм нөгөө нэг Монгол гэр байдаг шүү дээ. Яг тийм Монгол гэр ингээд хамгийн анх авсан гинэ. Тэгэд ааваа ингээд манаа гэр гэсэн чинь аав нь бүр ингээд үнэхээр шууд уйлсан гэж аахгүй юу. Бүр тэгтээ тэггүй байх юм бас аргагүй бах те бүр үнэхээр мундаг байгааз тэгэд охины одоо хүсэл мөрөөдөл нь болохоор айлын одоо ингээд хашааг түрээсэлж байхаасаа илүүтэйгээр өөрсдөө ийм хашаа байшинтай болоод аавтайгаа хамт амьдрахыг хүсдэг гинэ. Аав нь яг ингэж харваад эхний 1 жил бол бүр үнэхээр хэцүү байсан гинэ. Яагаад гэвэл аав нь ингээд яг орноос ингээд босч чаддаггүй өглөө ингээд хичээл юмдаа ингээд гараад явхаар нь аав нь хөвтөдүүлдэг орой эрэхт нь аав нь орноосоо босоогүй хөвтчил лээдэг гэсэн гэж аахгүй. Тэг ингээд босч чадахгүй яалч юм асаргаа шаардлагатай. Тэг яг өглөө үйл бүр ингээд яана гал хүснэ ингээд унтарсан болов гэд айгүй ингээд санаа зовоод яарад гэртээ ирдэг байсан гэсэн. Харин одоо бол аав нь айгүй хөөрхөн болсон гэд охин бүр үнэхээр хөөрхөн ингээд энийгээд бол ярьжээ. Одоо бол ингээд аав нь ядаж босоод алхдаг болцсон ингээд ярих гэж хичээж байгаа. За тэнгуүтээ ингээд өөрийг нь байхгүй хойгоор аав нь гэртээ ингээд гал малаад хүлээд иждэг гинэ. Тэгээ нэг удаа бас ингээд ороод ирсэн чинь аав нь бүр аягаа уаагаад ижсэн гэд одоо бүр айгүй хөөрхөн болсон гэд ингээд айгүй хөөрхөн гэж инээж ярьдаг. Бүр ингээд нүрний баясгалантай бүр маш хөөрхөн мөлий. За үүнээс гадна тэр жоох охноос те ямар их хөдөлмөр, ямар их зүтгэл бүр ингээд бахарахгүй байхын аргагүй бүр мундаг гэж хэлэхгүй байхын аргагүй бүр тийм охин байгаа байхгүй юу. Тэгээд Захиур цэг хэмээнийхэн энэ хоёроос маань сурвалжлагаа ярилцлага аваад за тэгээд яг хүмүүс одоо ингээд уусаа Монголын арт түмэн чинь маш зөөлөн сэтгэлтэй одоо ингээд айгүй тусч тийм хүмүүс шүү дээ. Тэгээд яг хүмүүс ингээд хандив өмөр байна дансаа тавиараа гэл айгүй их тэгэлж давуулгаалаад тэгээд яг хүмүүсийн хүсэлтээр охины дансыг нь тавиад ер нь л ийм хөрөнгө босгох те одоо мөнгө босгох үйл ажиллагаа бол явсан юм байна. За тэгээд яг энэ мөнгө нь болохоор 24 цагийн дотор манайхаа 257 сая төгрөгийг цуглуулж чадсан байгаа байхгүй юу. Бүр үнэхээр гайхалтайгаад те Тэгэлж манай Монголын арт түмэн бол ийм одоо мундаг арт түмэн л те. Тэгээд яг охин аав хоёр бол хоёул ингээд уйлж илээ. Тэгээд би бол тэр бичлэгийг нь үзэж чадаагүй. Уусаа үзэх юм бол бүр ингээд дагаад бүр ингээд амар уйлах юм шиг санагдаад үзэж чадаагүй ийсэн ийм гоё баяртай мэдээ байсан. Тэгээд бас үүнээс гадна охинд өөрт нь зангиж байгаа дайрмаа охинд төрлөх сургалт буюу хүнсний үйлдвэрлэл технологийн их сургалт үнэнгүй мэрэгчлээ дээшлүүлэх батламж гартуулжээ гинэ. За энэ бас бүр үнэхээр гоё мэдээ байгааз. За үүнээс гадна Монгол Японы имлэг гинэ. За Ашуусын харьяалал бүхий одоо Монгол Японы имлэгийн хамт олон дайрмаа охины аав ган хуйгийг эмчлэх боломжтой гэдгээ илэрхийлжээ гинэ. За ийм мэдээлэл явж исэн. За тэнгуүтээ бас одоо ингэж аахгүй нүг нуура төв гэдэг штэ тий. За яг энд болохоор бүтэн биеийн ингэж үнгүү оншилгоон тасан гэж хамрууллаа гэдэг мэдээлэл явж илээ. За тэнгуүтээ охинд болон аавд нь юуны бүсний машин бас бэлгэлээ гэдэг мэдээлэл бас явж илээ. За тэгсэн чинь сайнны хажуугаар цаар гэдэг зүйл болсон манайхаа. За энэ яасан бэ гэхлээр дайрмаа охинд туслах хандивын аяныг далимдуулан өөр данс тавьж луур хийх үйлдэл гарч байгаа тул та бүхэн сэрэмжтэй байгаарэ гэд ийм юм орсон байгаа. За энэ бүр үнэхээр олон байдаг зэ манай Монголд. Тэр нөгөө нэг миний харснаар бас нөгөө нэг ямар хагалгаанд дэлээ ороод исэн нөгөө гүнж гэдэг нэг охин байсан бохгүй юу. Бас ингээд манай охин ингээд ийм гадаадад тийм үнэтэй хаалганд орох босон тул ингээд Монголынхаа ард түмнээс тусламж хүсэж байна гэдэг охины юм явж исэн. Тэгсэн чинь энэ тентгийн групп дээр яг тэр охины зураг юмнуудыг ашиглаад өөр данс руу мөнгө авцсан гэдэг манайхаа. Бүр арай хэтэрхий байгаад ёо энэ бол үнэхээр ингээд байдаг. За тэгээд энэ охины одоо энэ зүйл дээр нь ч гэсэн энэ тоглолт бас босон байгаа байхгүй юу. Яаж юм хүний өсгөө юм муухай байд юм бэ те. Бүр нэг арчаагүй амар хүмүүст бүр нэр яг үндэ хэлэх муу үг нэр яг үндэ олдохгүй. Тэгээд ялангуяа энэ одоо энэ өвчтэй зовлонтой хүмүүсийн ийм зүйл дээр тоглолт хийж нэгэ та бодтоо. Одоо ингээд аав нь ч гэсэн маш ийм эмчилгээ хийх шаардлагатай байна. За тэгээд миний урд нь харсан кейс буюу те тэр бяцхан охин тэр бяцхан зүрхэнд бас ингээд хаалгаанд нь мөнгө дутаад тахт чинь арчаагүй царайлаад тэр хүмүүсийн одоо энэ зураг хөргийг ашиглаад ингээд яваад идэх гэж бодтоо. Яа бүр нэр үнэхээр хэлэх болтохгүй наа. За тэгээд юу ч гэсэн энэ охины хувьд гэх юм бол ингээд яалтчгүй манай Монголын арт түмэн бол үнэхээр мундаг тусалжээ. Тэгээд охины хэлсэн үгийг та нартай хүргэе гэсэн чинь нөгөөдг нь болтгүй.
Ёо энийг юм оллоо шүү дээ. За үүнд нь болохоор намайг хүн болгосон аавынхаа ачааг хариулахын тулд 16 настайдаа мөнгө цуглуулж шинэ гэр авах мөрөөдлөө биелүүлсэн. Амьдрал хэцүү санагдсан чи аавыгаа бодож илүү амжилттай ажиллаж амьдрахыг хүсдэг гинэ. За бүр яалтчгүй бүр үнэхээр мундаг охин байгаад за хэдүүлээ бас дахин дайрын мада баяр хүргэцгээе. Бүртээ энэ жоох охноос тэр их одоо юм төвчээр хатуужил бүр ингэ сэтгэлийн хат байгаад байхгүй тийм чи хамгийн гол нь ерөөс ингэж нуурч оноогүй те ингэ цовоод шаналаад уйлаад байгаагүй зүгээр хий бүтээ гэд ингэсэн байгаа хгүй те бас яг энэ охины энэ асуудал дээр зарим нэг хүмүүс дуурсан л хэлээ л те одоо ингэж мөнгө ингэж өгөөд юм байр мэр авч өгөөд яг яах юм тэгцмаа энэ хүүхч ингэ бэлэмжлэх сэтгэлгээтэй болно ч гэж байгаа шиг бүр ийм хүмүүст бүр юу хэлэх вэ? Би яг энэ охины энэ мэдээллийг харахаас юм яг нэг тийм эмхтэйгийн бичлэгийг нь үзсэн бохгүй юу? Юу яриад байгаа юм бэ те? Окей. Гэх мэтчлэн манайхаа Монголд бүр сэтгэл зүйн асуудал бүр үнэхээр хурц яригдчихэж байгааз бүр ингээ хүмүүсийн сэтгцээр би бүр үнэхээр гайхаж байна бүр. Ялангуяа өнөөдөр яг тэр асуудлыг нэлээд хөндөж ярьсан байх гэж бодож байна. Яг өөрөө яг энэ дээр юм тэн дээр тийм гэж хэлээгүүч гэсэндээ та мөн анзаарч энэ хүмүүсийг яаж амьдраад байгааг нь харж байна уу? Гайхалтай гааз нэрээ бүр юу хэлэх вэ те гэхгүй юу. За тэгээд өнөөдрийнхөө дугаараа энэ хүргээд дуусгая. Та хэд маань энэ хүртэл үзсэн бол лайк дараарай. Бас заавал subscribe дараарай. За тэгээд энэ талдаа Facebook пэйж оруулъя. Энэ талдаа Instagram оруулъя. За тэгээд хэдүүлээ дараагийн бичлэгээр уулзцгаая. Одоос ингээд бодсон төлөвлөсөн маш олон бичлэгний санаанууд байна. Хийж амжихгүй л яваад байна. Гэхдээ эхнээс нь ингээд хийгээд явах болно манайхаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая. Баяр та.